Өнөөдөр та бүхэндээ хүзүүний үрчлээнээс урьдчилан сэргийлэх нэгэнт үүссэн байгаа үрчлээг арилгах ашиг тустай дасгалыг зөвлөж байна. За тэгэхээр хүзүүний үрчлээ бол хүний хэдэн настай гэдгийг жинхэнэ илтгэдэг. За ихэнх хүмүүсийн хувьд бол нүүрэндээ мэс засал, хагалбар, янз янзын технологиор арьс залуужуулах үйлчилгээ авдаг мөртлөө ер нь хүзүүндээ бол тэр болгон анхаарч чаддгүй. Орчин үеийн арга аргачлалууч гэсэндээ хүзүүг хэрхэн тэнэлгэхтэй энэ тал дээр бол нэлээд тутмаг байдаг гэж хэлж болно. За тэгэхээр өнөөдрийн дасгал бол нэгэнт үүссэн байгаа үрчлэлийг тэнэлгэж болно. Хамгийн гол нь урьдчилан сэргийлэх маш сайн том арга аргачлал болох юм аа. За ингээд дасгалдаа оръё. 2 гараа давхарлаад хүзүүний доод хэсгээр байрлуулна. Эрүүгээ дээшээ өргөөд хүзүүгээ сайтар сунгаж өгөөд доод уруулыг дээшээ цорвоолгоод давталтайгаар дасгалаа хийнэ. За багада 5 удаа, за цаашлаад 10 удаагаар дасгалаа давтаж хийж болно. За үүнийхээ дараа эрүүгээ баруун мөртөгөө тэнцвүүлээд дээшээ өргөлөө мөн ижилхэн доод уруулыг дээш нь цорвоолгоод өргөж өг. Амьсгал аваад амьсгал гаргалаа. За эрүүгээ зүүн мөртөгөө тэнцвүүлээд дээшээ мөн доод уруулыг цорвоолголоо. Уртаар гүнзгий амьсгал аваад удаан тайвнаар гаргая. Хэсгээ 1 минутын завсарлага аваад дахин дасгалаа давтаж болно. Ингээд та дасгалыг багадаа 3 тойргоор нийтдээ 20-30 удаа дасгалаа давтаж хийгээрэй. Хамтдаа дасгал хийсэнд баярлалаа. Хүзүүнийхээ үрчлээнээс сэргийлье.